Соёлын хуулийн хуулийн гаргахаар бодлого зарчмыг тодорхойлсон удирдлаг зохион байгуулалт оролцогчдын эрх ийм бүтэц холбоотой голтой юмнуудыг ялангуяа хуулийн зорилт дээр үтсэн байл та. Миний бодож байгаагаар энэ ялангуяа хуулийн зорилт гэдэг дээр ерөөсөө энэ соёлын талаар гаргаж байгаа хууль маань бол эцсийн дүндээ тийм өөрийн гэсэн онцлогтой уламжлалтай ёсвртуунтай их хөрөн сэтгэлгээтэй бахархалтай монгол хүнийг л бий болгоход чиглэсэн юмнийл цогц байх хэрэгтэй гэж боддог. Тэгэхээр эндээсээ эхлээд бас бодмоор байна. Зорилтын дээр эцсийн дүндээ тэр штэ. Түүнээс бид нар зүгээр нэг юм олоод хадгалаад хүнд үзүүлэх тэрний цаад утга учир нь бол тийм яг л нэг л монгол хүн л өөрөнгө гэсэн онцлогтой монгол хүнийг төлөвшүүлэх тухай тэргээр багахдаг тийм л байх тухай. Энэ юм энэ санаануудаа энэ тийм юмнууд дээр нэгт оруулмаар байна. Одоо жишээ нь тэр соёлын үйл ажиллагаа яаж гэж тийм дээр тэр хүнтэй монгол хүнийг монгол хүн болгох тухай юмнууд байхгүй дандаа тустай бичигдчихсэн. Жишээ нь одоо боловсрал хүмүүжил, ёс заншил, их хөрөмж үзэл санаа соёлоор дамжуулж төлөвшүүлэх, өвлүүлэх, боломжлуулах гэдэг юм уу? Энэ юмнуудаа бас бичмээр байна. Энэ нэг бид нар урд олон хуулийн дээр тийм шүүмжлүүд хурж исэн. Энэ чинь ерөөсөө зүгээр нэг байгууллагын тухай, хүний тухай, үйл ажиллагааны тухай хууль болчих. Энэ эцсийн цаад дүн хамгийн гол санаа нь юу байсан юм бэ гэхээр тийм дутагч гэж их ярьдаг юм аа. Тэгээ энэ дээр онцгой анхаармаар байна. Энэ 3-1-ийн 4 дээр соёлын ажилт ингээд соёлын үйл ажиллагааг дагнан буй хамтраар эхэлж байгаа ийм юм гэх. Тэгээ бүлэг хүнийгээр ингээд бичсэн байна л да. Хойны 6-гийн 2-2 дээр жишээ судалгаа шинжилгээний ажил хийж болно гэж ийм усуд. Зүгээр дураараа нэгдсэн бүлэг хүмүүс судалгааны шинжилгээний ажил хийж ингээд оо эртний босхоод яваад байвал яах вэ? Тэрийг хин соёлын ажилт гэж үзэх юм. Энэ юмнуудыг бас жоохон ялгаатай ойлгохтойгоор бичмээр байна. Би зүгээр энэ хоёр үгийг ойлгол байлаа шүү дээ. Соёлын ажилтан гэж ийм соёлын үйл ажиллагааг хамтраад эрхэлж байгаа бүлэг хүнийг бичсэн ба тийм ээ. За тэгэхээр ийм бүлэг хүн бид нар соёлын ажиллагаа хамтарч эхэлж байна гэд булш хоод нь бол яах вэ? Яагаад ухчих чадахгүй судалгаа шинжилгээний ажил хийж болно гэсэн байж тэгс. Энэ үнийг ямар нэгэн зохицуулттай юм уу зөвшөөрлтэй байхгүй бол болохгүй зөв. Энэ дээрс бол тийм зүйл харагдчихэ. Та нар тэрийг энэ хуулийгаа хуулиа хилцүүлэх явцад бас уйлдуул тодорхой болгож өгөхгүй бол хуулийн үг үсэг болгоё чинь дайлимдуулал янз бүрийн юм хийгээд байх хүмүүс дайлимдуулах юмнууд гарна шүү. Тэгээ эцсийн дүндээ дахиад хэлэхэд яг энийг ингээд шууд аваад уншихад явж явж хамгийн сүлд нэрөөсөө Японод өөрснөр их бахархдаг шүү дээ. Тэгээ яг Япон хүмүүс нэг ийм л соёлтой, ийм хүмүүжлтэй, асууламжтай, ийм сэтгэлгээтэй хүмүүс байдаг гэдэг нь бараг зүгээр хүн зах Япон ус гэхэл мэддэгдэг. Тийм л болох хэмжээнд л бид нар соёлоо тал бүрээс нь авч хилцчиж тийм хүн бий болгоход чиглэсэн юмнууд багцсан байх хэрэгтэй гэж бодож байгаа. Ерөнхий агуулгаараа. Тэгэхээр тэр зорилт гэдэг хэсэг дээрээ бус төдөг дээрээ энэ зүйлүүдийг хилцүүлэх явцад анхаарч үзээрэй л гэж хэлэх гээд. За хүмүүс зөндөө юм хөргөл.